татан боогдох юм сангууд байна, зарим үйл ажиллагааг сайжруулах зүйлүүд байна. Ерөнхийдөө бол энэ сангуудыг зарчмын хувьд бол ил тодлох шаардлагатай. Хамгийн гол нь олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай. Нэг сангаас зээл аваад, нөгөө сангаас нь зээл аваад, нөгөө санд нь буцаагаад тушаагаад гэдэг зүйлүүд бол гарч ирж байгаа. Нийтдээ ер нь энэ жижиг том үйлдвэрлэлийн хэлбэрээр олгох боломжтой сан дээр ичнээ мөнгө байна уу? Маш хэмжээний мөнгө. За жижиг том үйлдвэрлэлийн дэмжих санг өөрийнх нь одоо 340 тэрбум төгрөг. Дахиад дээр нь Жакигаас авсан 2 үе шаттай зээлийн 150 тэрбум төгрөг. За бусад ингээд янз бүрийн ИФА-ийн Азийн хөгжлийн банкны гээд ийм нийт их өсрөд байгаа байхгүй, 400-500 тэрбум төгрөгийн их өсрөд бэлэн байгаа юм.